явуулах яач гэдэг юм. Тийм эцсийн хугацаанд нь зоогод өгчүн. Тэгэхээр тэр дотор явууллаарэ. Тэгвэл бол тэргүй би нэг ганц юм учраас 140 тайлан үз чадахгүй юм болсон. Аа видалтуудыг ч гэсэн видалтууд хоёр хонд видал юм да. Гэхдээ видалтан дээр ч гэсэн нэг тийм хугацаа тавьчих واخ. Гэхдээ хуучин шиг нөгөө 7-р 7 хоног 5 хоног гэхгүй одоо биднес дэрн бараг л 2-р 7 хоног аргалах зовлоод тийм шүү дээ. Ийм болохоор би бараг өдөр дараалуулаад тавьчих واخ. Өдөр болгонд нэг семинар юм уу нэг видалт дуусчих гэсэн байдал. Яг видалтын араар нь тавихыг бодно. Семинар бол жижиг юм байгаа шүү дээ. Тэгээд семинаруудыг хийгээд зурчвал за энэ биологийн дэг нэг амар хэцүү ч юм уу энэ тийм ихэндээ амар их биологи явсан болохоор лекцэн сэдвүүд нэлээд юу байж магадгүй. Тэгтэл лекцэн сэдвээс нэр асуултууд орж ирнэ. Одоо яг хуу энэ хичээлээс хамгийн авчлуулах боломжтой юм дээр семинар дээр Python-ы зүгээр одоо юу гэдэг юм Python хэлний тийм амархан бодлогууд энэ төр яваад байгаа. Тэгэхээр яг програмчдын үндэс орж байгаа юм шиг тэгээд Python-ийн нөгөө нэг давтал магтмалтай одоо ч үгүй ээ. Магтмал. Гараас юм авах мах гэдэг. Тийм дөрвөн семинарын жишээ орч байгаа. Маашаага бас нэг хэдэн семинарын зүгээр даалгавар нь орсон байгаа. Тэгэхээр тэр хийгээд үзвэл та нар Python ч юм болох юм гэсэн. Python ч болчвол нөгөө Python хэл дээр юм шиг болчвол одоо тэр нөгөө нэг email аюун моюун big data mata тэ ихэнх нь Python дээр яж байгаа штэ. Машин юм сургадаг том сантай. Python математик их сантай. Яг гэдэг юм болохоор тийм нэг тал байгаа шүү. Тэгэхээр семинар юмудаа зах нүрэ. За бид нар энэ кодыг ярих гэж байна тэ. Нэг функц байна тэ. Brute force method gain л гин. За яг хөө нөгөө бүх боломжийн шалгах тэр алгоритмынхаа аа дахиж бичиж гин. За нөгөө мод ашиглаад бид нар хуучин бол мод зод ашиглахгүй шууд утжсэн шүү дээ. Одоо тэгэхээр за нөгөө D1-ийг өгөн T шиг D1-ийн дараа л өгдөн. Тэрний дотор нь а эл урттай n н юуны тооч үлээ нэг юм байна тэ за n нөгөө юуны урт юм байна нэг d1-ийнх нь урт юм байна а эл гэдэг нь бодвол нөгөө нэг мотивын хэм урт ба за тэгээд s-ийг t гэдэг нь шо за s гэдэг захиалтыг бид нар нэгээр дүүргэж гин хэдин ширэг нэгээр дүүрэх үү гэхээр t ширэг нэгээр дүүргэнэ а t гэдэг бол манай нөгөө Апин дэ даа дуриа нэг нэг бүтсэн санаагаас ш. Аа нэг бүтсэн санаагаас болоод та. Ер нь бол юу гэсэн үү гэхээр бид нарт тэш шиг юу үүсэн. За би энэ хулганы зурвал ямар юм. Ооч юм. За тэш шиг юм юу үүсэн. Им молекулууд үүсэн. Тэгээд нэр дотор бид нар тэшрэг нэгийг ингээд яагаад байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр нэгдүгээр байрлал нь ер нь бол энэ шүү дээ бүгднийх нь. Тэгэхээр нөгөө S гэдэг нь старт буюу нөгөө эхлэлийн байрлалуудыг хадгалах тийм массив. Тийм болохоор одоо бид нар чинь энэ урт молекул дотроос нэг тийм хааг газар нэг тийм юу гараад ирэв. Аа нэг хана газар нэг юм юу хайгаад байгаа юм. Мотив гэдэг юм уу тайгаад байгаа штэ. Оо энэ ч үстэ хэлж байгаа юм. За мотив гэдэг юм хайгаад байгаа. Аа нэг юм. Бүгд ижилхэн урттай. Гэхдээ яг бүгд ингэ зэрэгцсэн байх албагүй. Зүгээр анхантаа бол бүгд ингэ зэрэгцсэн эхлэнэ гэдэг. Ийм юмнууд. Тэгэхээр яг нэгээр дүрж ийн гэдэг маань бүх мотивын эхлэлийн байрлалууд нэг юм шүү гэдэг. Тэ удаа. Яг маш яар дүр. Дараа нь яг уу ингээл бүх боломжоор нь цаа нэг дахиад нэг уулзлаа. Болж жаргал бид зүг юм хүмүүс дахиад нэг зурж жаргал гэдэг лөө. Энд та нар 7 хоног их юм чи юм. Эсвэл орж гараад байгаа юм уу? Болж жаргал. Болж жаргал. Юу лээ? Зурж жаргал юм байдаг уу? За за. Манай нэг багш нарын нэг ороод ирүүлж байлаа. За, тийм. Тэгэхээр бүгднийг нэгээр дүүргэн гэдэг чинь нэг тийм. Тэгээд бүгд эндээс эхэлж байгаа гэсэн. А тэгээд тэрнээс цаашаа энэ юунуудаа, мотивуудаа байрлалын ингээд ийшгээ ингээд шилжүүлэл явна гэсэн үг л дээ. Гэхдээ яг нь бүгдийн зэрэг шилжүүлэхгүй нөгөө янз бүрийн байдлаар шилжүүлээд байна. Тэгэхээр л ингээд нөгөө шампингийн нөгөө нэг юунууд байдаг швэ, тийм нэг ирхнүүд
өөрөхийн тэр юмнууд нөгөө нааша цаашаа ингээд болоод хэдийн янзаа байрж болох вэ гэдэг шиг нэг юм хөл. А тийм байдлаар бүх уламжийг юм гаргаж авчих гэсэн. За тийм зөвлөгөөтэй байгаа. За тэгээ энэ давталтын явлаа. За best score гэдэг анхны утга нь хамгийн сайн оноо нь одоо байгаа нөгөө мотивууд бүгд ингээд ихний байралтай байхад ямар оноотай байна. Нөгөө нэг оноог нь бодчихно. Эсээгээ өгөөд энэ бол байрлалууд нөхөд оноо бодчихдаг юм функц байгаа гэж үзнэ. Бага. Тэр кодын үзсэн ч юм уу. Магтай тэгээд дараа нь яг нь next leaf гэж. За leaf гэдэг бол нөгөө навч гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг бид нар нөгөө модон дээрээ нэг навчнаас дараагийн навч руу нь явах гэх мэт юм функц үзсэн. Тэгэхээр яг заримдаа их амархан зүгээр нэг нэмэл олдчихдсан. Заримдаа болохоор нөгөө яг нэг аймаг тийм дид модны навчны сүлийн навчнаас нөгөө дид модны ихний навч руу очихын тулд бас нэг юм сонирм тийм үйлдэл хийгээдсэн. Нөгөө 119 дээр нэг юм жаа юм шиг тийм их үйлдэл хийх байх. За ингээд дараа дараагийн навч руу нэгэл очиод яваад байна. Тэр очиод оноог нь бодоол. Оноо нь манай best гэдгээс их байгаад байвал best-ийнхаа утгыг шинчлээл гээд яваад ах юм. За тэгээд за энд би бас Python-тай холбоотой нэг юм байна. Python-тай холбоотой нэг юм байна. S гэдэг жагсаалтанд бид нэр дөрвөн алтан дотор ингээд нэг юм сайн утга болгож байна. Энэ юу гэсэн үгээр за ер нь бүгдэнд нь нэг гэсэн утга болгоно гэсэн үг. Жагсаалтанда баахан нэгийг хийх гэж байна. Тэгээд энэ for гэдэг явж байна гэдэг чинь ард нь яг олон нэгийг хийх гэж байна гэсэн үг. Давталт явж байна гэсэн үг. За давталт маань энэ xnt гэдэг маань ерөнхийдөө яах нь нэгээс илүү тгээс илүү тий. Эхлээд тий нэгээс эхлээд тий хүртэл. Энэ нөгөө 0-оос эхлээд тгээс хүртэл хүртэл тийм завсарт ийн гүйж яхад нэгийг олгоно л гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө e-гээс нэг хамаарахгүйгээр яах нь e-ийн тоогоор гэхээр t ширхэг нэгийг өөр 0-оос тгээс хүртэл байна уу? Нэгээс тий хүртэл байна уу? Ялгаагүй. Яг t ширхэг нэгийг аваачаад s гэдэг жагсаалтанда хийчихнэ. Аа жагсаалт массив ч юм уу тий манайха. Тийм. Тэгээд тийм үл аа гэсэн чинь энд болохоор бүр ийг юм басна. Тэгээд best motif гэдэг бол x for x in s гэсэн. За энэ одоо бүр зөвхөн юм байна. Тэгээд for маань энд гүйж явдаг. In гэдэг гэсэн чинь энд x маань энд байсан чинь бас энд байгаа гэдэг тий. Тэгэхээр энийг ерөнхийдөө бас л яах нь уншихтаа за энийн төр ерөнхийдөө төр орчиж болно x гэдэг юм. За best motif гэдэг хөсгчд бас жагсаалт л олгож байгаа юм байна. Тэгтээ яах нь ийм баахан элемент олгож байгаа. Тэр нь энэ давталтаар тодорхойлогдно. Энэ давталт нь болохоор S чинь өөрөө манай нөгөө нэгээр дүүргэсэн жагсаалт шүү дээ. Тэгэхээр яг нь X in S гэхээр англиараа бол баг англи хүмүүст аяг ойлгомжтой байсан тийм. Баг олонлогт гэдэг үгтэй энэ чинь энэ гэдэг та. Тэгэхээр яг нь S гэдэг жагсаалтанд байгаа X-үүдийн хувьд for гэдэг бол хөдөлгөх шүү тийм. Тэр X-ийг нь base motif руу өвчин. За ерөнхийдөө бол гуулж байгаа гэсэн үг. S гэдэг жагсаалтыг ишиг хуулж байгаа элемент төр нь s дотор байгаа x элемент болгоныг болгоноор гүйснэ тэрийг аваачаад тэрийг x-ийг нь энд олгохтой. За нэг юм яг нь java-арх уу гэх юм уу те нэг массив ч юм уу тийм том объект. Яг л чи объект болон массивуд чинь нэг тийм санахад нэлээд том зай ажилдаг том төрөл юм уу гэдэг те. Тийм болохоор үүсгэчээд баг яг үүсгэв. Яаж болохгүй. Тэгэхээр Java-гийн string чинь санахад үүсчээд тэгээд ерөөсөө өөрчлөгддөг шүү дээ. Нэг үсгийг өөрчлөлтөөр ярих хэрэг болгоо. Тэр шиг тиймэрхүү юу та. Шалтгаантаагаар ингээд нэг нэгээр нь хуулаад, элементээр нь хуулаад байгаа юм. Тэрнээс зарим юугаар бол C-ийн нөгөө заагч, маагч үүсгэдэг тий. Тэрээгээр зов юм хийх гэсэн бол яачих нь л дээ. Уулна. Бараг л best motif-ийн зү S гэж хэмээр л байгаа юм. Тэгээд тань чинь S маань энд өөрчлөгдөд байгаа юм байна. За за. Тэгээд S-ийн нийлбэр нь тав болчвол манай давталт дууснаа. За бүгдээрээ нэг болчвол гэсэн үг. За нөгөө энэ дээр ирчвэл. Манай тоолор манд цаад бүгдээрээ 0 гэдэг дээр ирчвэл дууснаа. За нэг ийм байдлаар бид нөгөө бүх боломжийг хайх алгоритма жоохон навчмавчтай холбоод модтойгоо холбоо ажиллаа. За модтойгоо холбож ирсэн одоо бүр нэр бол оноо. Ийг нь тоо хай. Мөр олон дөрв болсон байна тий. Аа за. Тэгээд нөгөө нэг бичлэг тавьчихаар нөгөө хүмүүс маань бусад хүмүүс маань үзчихэе байгаа.